Солиорл хийгээд ухаарал зохиолын 4-р хэсэг. Мөгийн халааснасаа нэг цаас гаргаж бас хоолоогоо засснаа ийм үеийн улуулж эхлэв. Эцэг тэнгэрийн баярын нулимс их газрын ингэрлүү асгарахад энэрэлтэн наран гэрлээрэн тэтгэж энгүй хорвоог өнгөлөг болохов. Бороо ороход тодорсон үзэсгэлэн бум хөнгөөр гэрэлтсэн үзэсгэлэн бурхны хайрлсан хосгүй үзэсгэлэн байгаль ихийн давтагдшгүй үзэсгэлэн тийм ээ. Энэ бол миний солонго их дэлхийг жимдсэн солонго дээр үзэгдэх тэнгэрийн солонго дэргэдмэн суух газрын солонго алаг хорвоод айлчлан ирж аавынхаа нулимсыг гаргасан охин энэ ертөнцид зочлон ирж ээжийнхээ ингэрийг норгсон охин хүний орчлонд тодорсон үзэсгэлэн хамгаас сайхнаар гэрэлтсэн үзэсгэлэн ховорхон заяах нандин үзэсгэлэн хүж дэлхийн давтагдшгүй үзэсгэлэн тийм ээ. Энэ бол миний солонго их дэлхийг жимсэн солонго дээр үзэгдэх тэнгэрийн солонго дэргэдмэн суух газрын солонго. Мөгийг шүлхэн уншиж дуусгаад хайрын сэтгэлээ хорж дийлхэ болсон солонго тэр даруй түүнийг хазар дээр нь хүслээ. Хайрын ориглон хүслэн бадарч эхэлсэн хоёр хүүхэд биесээ тэврэн өмсөлцөв. Шатах мэд төөнсөн халуун мэдрэмж тэдний сэтгэлийн гүн бөглсөн өр дөрвдийн дурлалаас үлддэж хоцорсон гоморхлын хамаг хүйтэн жаврыг үргэж байлаа. Уярж хайлсан хоёр хүүхэд маань өөрсдийн мэдлэггүй ойлж эхлэв. Хайранд бэлгэж догдолсон чин сэтгэлийн баярын нулимс тэдний хацрыг даган өрсөж байлаа. Мөгийн би чамдаа үгээр илэрхийлэхийн аргагүй тийм их сайн гэхэд солонго. Би ч гэсэн чамдаа хязгааргүй хайртай гэж хэллээ. Хоёр хүүхэд тийм уйлж тэрвэрлдэж байгаад тайвшрав. Тэгээд тэд хөтлөлцөөр дээш өгсөж эхлэв. Дээш авирсаар байгаад зорилгоо биелүүлж тэр хоёр уулын орой дээр гарлаа. Өндөрлөг газар тул салхи хүчтэй өглөө. Тэд оргил дээрээс хов татихоо байдлыг ханжив. Бүх зүйл яг л ширээн дээр тавьсан макет шиг тод харагдаж байв. Хотын захиргаа, суврахтай хийд, хүүхдийн парк, хүүхдийн ордон зэрэг томоохон бүтээн байгуулалтууд тод харагдаж байна. Мөн хотын эргэн тойронд дуран харагдах уулсын барааг тэд ханжив. Байгалийн үзмж үнэхээр сайхан харагдаж байна. Гэвч тэд төд удалгүй буухар шид, салхич болно шиг үстэй. Тэр хоёр хүүхэд тэр даруй уулнаас дуугаад солонгоогийн чиглэн. Явах зураг мөгийн хоёулаа хайраа цоожлох уу гэв. Гайхсан сол. Хайр цоожлох уу? Ямар учиртай үг вэ? гэв. Мөгийн. Гэхдээ дэлхийн томоохон улсуудын хосууд хайраа цоожлдог гэсэн. Тухайн хоёр хүний нэрийн эхний үсгүүдээ нэмээд тэнцүү хайр гэдэг тэмдэглэгийг сонгож авсан. Тэмдэглэгийг сонгож авсан цоожин дээр хийлгээд ойрхон байх гүүрнээс үүдэх гэсэн. Тим маягаар хайраа цоожлох нь тухайн хоёр хүний хайрыг мөнхжүүлдэг гэсэн. Гой санаа байна. Тэгэл та солонго дуртаяа зөвшөөрв. Тэгээд мөгийн түүнийг дагуулна захаар урж нэг том цоож худалдаж аваад Шинжараа айлын хажуу талын гар утас засварын газрыг зэрв. Тэнд очиод засварчнаар цоожин дээр эмдээр нэмэх нь эс тэнцүү хайр гэсэн тэмдэглэгээ хийлгэж аваад тэд баг гүүрэн дээр очив. Мөгийн энэ цоож чивт хоёрын хайрын орон зайг үн мөнхөд хамгаалан төгжиж халдах татварыг оруулахгүй батлан сахих энхийн харуулгалаг гэж хүслээ хэлхээс солонгож гайхсан залруулсан айстайгаар. Тийм ээ. Энэ цоож бит хоёрын хайрын гэрч болог гэж хэлээд өнөөх цоожоо гүүрнээс зүүж өрөв. Тэгээд тэд хоёр ярилцсаар солонгохынхыг чиглэн явлаа. Солонгоо чиний бодлоор хайр гэж юу вэ гэж асуув. Мөгийн хэсэг чимээгүй байснаа нэлээд хуцтай байдал гарав. Хайрыг хүмүүс янз бүрээр л ойлгож тайлбарладаг билий. Нэг удаа би баг нүүтэйгээ энэ тухай ярилцж байсан. Тэр айгүй өлсөөд
ороод ирэхэд гамбир хайраад өгвөл тэр хайр гэж хэлж байсан. Гэхэд Солонгоо тэсгэлгүй нэ. Гүй юм мөн даг хэлжээ дүү чинь ёстой үнэн хэлж юу бүр биширчглээ байна. Мөгийн яриагаа үргэлжлүүлээ. Би ч бас нэг удаа энэ тухай Эрдэнэгээс асуухад тэр надад мөгийн хайр гэдэг бол үгээр илэрхийлэхийн аргагүй тийм гайхамшигтай мэдрэмж. Чи Эрдэнэ өөрийнхөө тухай их хвчлэн боддог байсан бол жинхэнэ хайрыг мэдрээд эхлэхэр чи өөрийгөө бодох бас ганцхан хайртай хүнээл халамжилж, инхрээлж, хамгаалж, инэрч бодож эхэлдэг. Хайр бол тийм л нандин зүйл гэж хэлж байсан. Миний хувьд хайр нь олон янз. Ах дүүсийн хайр, амар хүсийн хайр, эд юм аримлан гамны хайр гэдэг тоо томшгүй олон янзын хайр оршдог. Харин амар хүсийн хайрын тухайд гэвэл хайр бол амар хоёрын сэтгэлийн нийтлэл. Сэтгэл гэдэг бол хүнийг бий болгодог зүйл. Өөрөөр хэлбэл сэтгэлгүй хүн өсч хөгжиж чадахгүй. Бас сэтгэлтэй хүн сэтгэлгүй хүнтэй нийлээд ч хайрыг бий болгочдөг. Гагцгүй сэтгэлтэй хүн сэтгэлтэй хүнтэйгээ нийлж байж л сайн хайр бий болдог. Ийм хайраас жинхэнэ утгаараа хүн бий болдог. Миний мэддэг хайр нэг иймэрхүү гэж хэлээ. Солонгод мөгийн хэлсэн тодорхойлт үнэхээр оновчтой зөв санагдсан тул түүний хэлснийг давтан хэлхийг хүсдэг зүгээр л би бас энэ тухайд чамтай санаа бүрэн нийлж байна. Чи хайрын утга мөн чанарыг зөв тодорхойлж өстөө мундаг хэллээ. Биширмээр юм аа гэв. Мөгөж баярлан мишээж даруй заагаа. Олон ном уншиж олон зүйлийн тухай эргцүүлэн бодол хийж байсныг лаачгаа яах вэ? Байхад тох зүйлгүүдээ зүгээр л бодол санаагаар хэлсэн зү. Юу нь биширмээр байхад гэв. Солонгоо. Чиний оновчтой хэлсэн чинь үнэхээр биширмээр байлаа гэж. За. Нэр амиг чинь гэдэг үлээ юу гэдэг үлээ гэж асуув. Баттөмөр гэдэг хүнд даацсан юм шиг гэж болооч. Харин ээж чинь юу гэдэг үлээ гэхэд ээжийг минь $1 өгөө дэлгүүр ажиллав. Тэр дэлгүүрт ажиллаж байсан гэгч танаа ээж байсан уу? Тийм баха. Чамтай нилээн төстэй хүн байлээ. Танаа эгч гэж бодсон минь эндүүрлээ ээж. Ээж чинь үнэхээр амнах хүн байлээ. Нэр сэлэнгээ чинь их амцэр хүүхдээ лээ те хідүүн танаа гадаа байхад нэг их диггүүтэйгүй юу гэхээс Солонгоо. Тэр үү. Ээж минь тэрийг дэндүү хэрэглүүлсээр байгаа тийм болгоцсон баг. Амандаа орсноо хамаа намаагүй бурчдаг бодлогогүй хөгч юм. Тэгээ намайг байдалд хийснийг нь бодглоор л ихчийн хувьд сургамжламаар байсан ч хайр хүрээ зэмлэж чадаагүй. Нууцгүй хэлэхэд миний чамд зориулж зохиосон тэр шүлгийг би бүр нодны бичсэн байсан гэж боддоо. Бүхэл бүтэн 2 жилийн турш тэр шүлэг очих хэвээр эзэндээ очих гэж хүлээсэн байх шүү дээ. За нодны гэхэр чинь 1 жилийн өмнө гэж судахтай шүү дээ. 2 жил хүлээг өгөө 1 жилийн биш үү? Тэгэхэд мөн үгүй ээ. Миний мэдих ихэнх хүмүүс энэ үгийг буруу утгаар ашигладаг. 1 жилийн өмнөх үйл явдлыг өнгөрсөн жил, 2 жилийн өмнөх үйл явдлыг нодно, 3 жилийн өмнөх үйл явдлыг урьдчилан болсон үйл явдал гэж ярьдаг шүү дээ. Үнэн дээ. Би бүр энэ тухай монгол хэлнийхээ багшаас лавлж байсан. Миний ч зүг байсан. Солонгоо. Нэр бодоод байхад чиний хэлдэг зүг юм ээ. Би тэр шүлгээ өгөх гэж 2 жил хүлээсэн. Эцэст нь өнөөдөр үлзий дэмбэрэлт бэлэгцэн өнөдөр чамд шүлгээ бэлэглэлээ. Яг л сэтгэл хадгалагдсан үлдсэн байнгын сануулагчийн дохио дахин дуурхаа болсон шиг нэг л амарлингуй сайхан болчихлоо. Солонгоо. Чи тэгээ надад сайн байснаа яагаад хэлээг өдий болгосон юм бэ? Зориг хүрдэг байсан юм уу? Харин тэр үдэс жаал юм уусны дараа зориг чинь сэтгэлийн угт хадгалагдаж байсан нанд өгсөж чамдаа хэл. Надаас тийм зориг гарна гэж би юусоо бодоогүй. Харин тэр өдөр гайхамшигтай байсан байлээ. Тийм ярилцаж явах зур нэг л мэдхнэ 2 хүү Солонгогийн гадаа ирчихсэн байсан ба. Мөгийн Солонгод хацар дээр нэг үнсэлт бэлгэлж гэртээ буцсан. Гэртээ ирсний дараа мөгийн нэг л санаа амар байж чадахгүй байл. Учир нь өдөр тутмын хийдэг зүйлээс өөр
Тэс өөр зүйлийг хийхэд тэр бүтэн нэг өдрийг зориулснаа гинт ухаар. Цаг аль хэдийн 28 цаг. Ээж нь хоолоо хийж гисэн хүүдээ хоолоо халуун дээр идэхийг сануулж байгаа. Мөгөд хоол идэх ямар ч сонирхол байсан. Ингэж бушуухан даалгавраа хийхин төс бол. Интегралын яриугтай 3 бодлогыг арай л гэж бодож байсан. Дараа нь монгол хэлний хичээлийн даалгавар төгсөн би хэмбэ гэдэг сэдвэр зохиомжлог хийхээр бодол болж эхэлв. Урд нь энэ асуултыг өөрөөсөө хэд хэдэн удаа асууж байсан ч мөн би төдий л их ач холбогдол өгүүлгүй өнгөрөөсөн гэж. Харин энэ удаад энэ асуултыг нэг л онцгой мэдрэмжийг түн төрүүлж байна. Мөөгүй би хэмбэ гэнэ. Бас л нөгөө асуулт. Яагаад хүн төрлөختийн энэ асуултыг өөрөөсөө байн асуудаг юм бол? Энэ асуултанд ямар нэгэн хүчээр байна. Хүн болгонд л би бол энэ эсвэл тэр гэж өөрийнхөө нэрийг хэлээд л хариулцгаж болохат л юун дахин ийм асуулт асуудаг байна. Эсвэл энэ асуултын цаана өөр утга байна уу? За бодъё л доо. Би хинч байж болно гэсэн үг. Үгүй юу гэсэн үг? Би мөөгүй ч юм уу эсвэл өөр хин нэгэн байж болно гэсэн үг. Янзаар л ойлгож болох юм. Нэг бол би яг одоо ямар хүн бэ? Ирээдүйд ямар хүн байх вэ? Олимпийн аварга байх уу? Олимпиадны аварга байх уу? Сайн эцэг байх уу? Гэрэг нь гацхгүй надаас хамаарна гэсэн үг. Эсвэл өөрөөр бол би мөөгүй биш. Эрдэнэ эсвэл Батбачир байж болно гэсэн үг. За эхний утга бол хиндж ойлгомжтой. Харин хоёр дахь нэг шин санаа сэдлийн эхлэл бол хэд байна уу? Үгүй юу. За бодъё л. Хэрвээ би өөр хэн нэгэн байж болох юм бол яаж? Хүнд анх төрөхтөнд л нэр заяадаг. Тэр хүн нэрээр нь тухайн хүнийг дууддаг. Яг л бөөмөргөлтөн онгодоо нэрээр нь дууддаг шиг. Дуудлага буюу нэрээр нь дуудахаар онгод сүмс нь ороод ирдэг. Заалж гаргасны дараа улаач сүс нь өөр юм бидээ орж ирдэг. Тэгэхээр үгсэв үү? Тухайн хүний нэрийг дуудахад тэр хүний тим хийхэн аргагүй мөн чанар бий болдог гэсэн үг. Үгүй янзтай юм шүү. Солиотой санагдаж байгаа ч хөгжилтэй төсөөлөл юм шүү. Батбачроо гэдээ дуудахаар Батбачирт дуудаад Батбачирт үгээ хэлээд л. За тэгвэл Батбачрын чанарыг биеэсээ гаргах арга юу байж болох вэ? Дараагийн хүний нэрийг дуудахад эхний хүний мөн чанар гарчихсан байж болох юм байна. Энэ чинь үргэлжлүүлээд байвал сэтгэлгээний гой тоглоом болох нэ дээ. Тухайн нэг тоглогч өөрийгөө зөвхөн хоосон бий гэж төсөөлнө. Орлогыг хүсбөө сүнсээ тухайн бие оруулна. Дуудана. Ийм маягаар тоглоом өргөе. Жишээлбэл Батбачир өчигдөр номын санд сууж байна лээ. Харин би өчигдөр гэртээ байсан гэдэг өгүүлбэрүүдэд эхлээд надад Батбачирын чанар байсан. Дараа нь миний өөрийн чанар орж ирсэн. Ингээд бодвол би хинч байж болно гэсэн үг. Тэгвэл би яг одоо хэм бэ? За энэ сэтгэлгээний тоглоомоо дараа солгом нь бүр өвчлөө байна. За зүгээр зохиомжлогээ хийж дуусгах юм гэж бодол болон зохиомжлогээ бас л арай гэж хийж дуусгав.